Бибиен дэрлэн сүйдэртэн зинхэрдэх алтайн өндөр нурууд, оройгоор норсон цас мөс болон хөлдсөөр, давхарлан тогтсон өндөр хөх уулсын үзүүр хурц эрэг ирмэг дээр нь жавар хурж, салхитай эсгэрэг ноцолдсон нутгийн их уулс цахлан хөхөрж, нар хур царайжилсан тэнгэрийн хэвтэр буурал тал нь зэрэглээндээ намайдсан алтай нутаг сайхан. Энэ жил 18 аймгийн 120 гаруй сумдын үүсэн байгуулагдсны 90 жилийн ой тохиож байгаа билээ. 90 жил гэдэг зүгээр нэг тоо биш юм. Хаан засаглалыг халсан ардын хувьсгал феодалын нийгмийг устгаж, улс ардын аж ахуйг үүсгэн байгуулж, төвлөрсөн төлөвлөгөөд эдийн засгийн бүтцэж илдсэн тэр он жилүүд өнөөдрийн хөгжил дэвшлийн эхлэл байсан юм а. Энэ удаагийн нэвтрүүлгээ Говь-Алтай аймгийн баян улсын байгуулагдсны 90 жилийн он баяр наадмаас бэлтгэн үзэгч та бүхэндээ хүргэж байна. Хүн санаж мэтгэрэх нутагтай байна гэдэг юутай сайхан. Уул нь энэ жил ихэнх нутгаар бороо хур илбэгтэй, ногоо тэгширсэн өнтөө сайхан зам болж байгаач харин алтан хязгаар нутагт өвс ногоо багтайхан гандуухан зам болж байна. Нутагтаа ирсэн хэн бүхэн гандуухан зам болж байгаа сэтгэл зовниж бороол ороод өгөөсэй. Тэгвэл сайхан болоод явчих нь хэмээн сэтгэлдээ хор хүснэ. Явган салхи хөл ороож даган босох шороо бужигнахч олон жил цээжиндээ тэн явсан нутгийн уулс өв сургамал хүрээлэн байгаа бүхэн юу юунаас илүү байдгийн болов. Тааны цэцэгнээс өөр цэцэггүй талд 6 насны морд хурдалж уртын дуу ая хадааж хүчит 128 бүх зодоглож эрхийн мэрэгэн харваачд цэц мэрэгнээс сорьсон баян уулын наадам ингэж эхэллээ. Ханад цагаан гэрийн од хэмрийн тоонон дээр хасаг халуун тулгны амг дөрвөн тодхон дээр хангал тайвын онгон тэргүүн сэр оргил дээр атан сэлэн ээжийн одод орчхоо мандал дээр ус хаар тогтол чамайг тун хоглон бичэн би. Толгонгай сүй сургаарна орнын сууд хэрмэн дотрон чичирж өндөртөн сүй сургаарна орнын сууд үүд хаалган чочирж эрслэн тодхон бүхэд тэгчлэн хархаа сэмэдгүй инби ихэн ууцна их төрийн сүлдэндээ байсан юм. Ас их төрийн сүрэн босоо байх юм бэлэгдэд хаан их эсний хэмрэг босоо байх юм бэлэгдэд ерөөл буян сонгоолны минь заяана босоо явах юм бэлэгдэд ёсон хүлэг цагаан сүлдэн эвэтүгэ хура хура хура. За ингээд наадам ч модон та бүхнийгээ ёсон хүл цагаан тугаан одоо хүндэж хураалхыг уриалж байна. Хура хура Ёсон хөл цагаан тугийг өнгө зүс ижил морд унсан эдэр ирчүүд хоймор юугаан залж 108 ижи цагаан сүүний цацлаан өргөж мордон баатруудын үзэгчдэд зориулсан тоглолт энэ удаагийн наадмыг чимж өглөө. Наадмын нээлтэн зориулж байгаа энэхүү үзүүлбэрийг үзүүлж байгаа эдгээр мордыг энэ нутгийн уугуул соёлын дэргүүний ажилтан цогт хүү Улаанбаатар хотоос нутгийн уулс ард түмнийг хөгжин баясуул цэмгүүлж наадмын өмж явахыг нэмэхээр авчирсан байна. Баян уулын онгон хүү Монгол улсын соёлын дэргүүний ажилтан ашигтайгийн цогт хүү Ар салхинаас хамгаалсан энэ цэнгэлдэхийг нутгийн 90 жилийн ой зориулан бүтээн байгуулж барьж босхон наадмын өмнөхөн ашиглалтанд оруулжээ.
наадам сайхан. Нэг гол тоглож өссөн, нутаг усаа бараадаж хамт амьдрсан хүмүүс нэг дор цугларч, минь тусаа мэдлэлцэж, газар ус, өв сургамлын гарц, сонин гашны тухай өөр хоорондоо хуучилж ярилцах зүйл олоо. Тэр дундаа энэ жилийн наадамд олон жил уулзаагүй хүмүүс уулзсан, золгосон сайхан наадам болж байна. Би тээврийн баазад одоо 30 жил тэрэг барьлаа. Тээврийн тэрэг барьж байхад одоо ачаа элбэг, зам элбэг ер нь бараг 7 хоногт нэг удаа энэ дэмж дээр зогсож идэг байсан байна. Тэгээд одоо энэ 90 жилийн тохиолдуулаад орон нутгатаа нэг ирлээ. Тэг их сайхан байна. Одоо орон нутгийнхаа одоо ард түмэн, ах дүүс, хүрэлцэн ирсэн жочид бүх төлөвлөсөд их баярлалаа. За тэгээд энэ манай ачнаар байгаандаа Жинжээ гамбаа гэж хоёр хүн. Тэгээд одоо энэ жил бас их аз хэмэртэй сайхан наадаж явна. Сая баян хонгорын одоо наадамд одоо мордонд их сайн давсан. 4-5 хайрыг авсан. Өнөөдөр манайхын одоо дааг төрүүллээ. Тэгээ бүрч их баяртай байна. Би төрлөх сум маань байгуулагдсны 90 жилийн баяртан хурц ирээд нутаг орныхан одоо олон түмэн ахын дүүстэйгэн сайхан наадаж баяр наадам сайхан болж байна. Сэтгэл их өндөр байна. Өвөө нь болохоор энэ нутгийн уугуул иргэн энэ шөөмийн гаралтай шавраа гэдэг хүн нутаг орноос гараад 60 гаруй жилийн босхийг давж явна. Намайг нутаг орноос гарахад гидсэнд байсан хүүхэд өнөөдөр 60 насыг холдоод тэтгэвртэн гараад тэрний үр хүүхэд үүрсад ачсэнэр энэ сумын энэ өргөн олон түмэн энэ наадамчин олныг бүрдүүлж байгаа ийм сайхан хамт олон бүрдсэн явдал би туулаас баяртай байна. За тэгээд баярыг нэмэхэд байгуулсан говьяатай, үтээсэн бүтээлтэй, босоосогаан заяатай, аштай, уянтай, алдартай, цуутай, нэртэй, хүнтэй, нутгийн хоёр уяач, Монгол улсын тод Монголоо уяач, Сэрэн жигмэд, Ганбаатар нартан их баярлаж бахархаж явд юм аа. Баян уулсан байгуулагдсан 90 жилийн он наадам өргөлдөг сайхан болж байна. Энэ сумын би бол энэ сумын уулын цэрэн дөрвөлж хүн байна. Тэгээд энэ нутагт байгаа бүхэл одоо нутгийн зон олон дүүнэр ах дүүс төрөл төрөсөд тэгээд энд нутгаан гэж зорж ирсэн одоо Улаанбаатарт байгаа бол босдоо одоос ирсэн хөрөлцөн ирсэн бүх наадамчин олонд сайхан баярлалаа гэж хүссэн өрөө. Энэ дэнж бол одоо хамгийн гол нь юу гэхээр бол морь урдгад зориулсан тийм сайхан газар байгаа. Гэхдээ энд хамгийн хурд энэ төрдгийг манай энд уралдаж байгаа морь бол нар ус уулгуурыг сөрж уралдаг. Тэгэхээр хамгийн хурдан морь хамгийн сайн одоо хөлийг шандастай хөлийг энэ төрүүлдэг. Тэгээд өнөөдөр энэ наадмын одоо анхны уралдаанд миний наагцах давгахын даага төрүүлсэн тэгээд давгахын хүүхдүүд одоо Монгол улсын тодмолоо яач Сэрэнжигмэд Ганбаатар хоёр байгаа. Тэгээд энэ хоёр хүүхдийн Монгол улс даяар манай сумын нэрийг дуурсгаж явуулахт нь бол их баярлалаа. Миний нэр тасчир үтгээ улсын голын сумасан 70 метр байдаггүй. Насаран тэмээ хариулж хөвчөлт орсон хөө. Их баярлалаа гэж олон түмэнд баяр хүргээрэй. Наадамыг сайхан болж байна. Энд одоо би 5 жил атих эрхлэгч хийжсэн. Тэгээд яг одоо ирсэн энэ нутагтаа ирж бас наадмыг үзэж тав нэгтэйгээ суулзж байгаадаа баяртай байна. Сэтгэл их аяг хангалуун байна. Би энэ нутгийн онгонгүй энэ дэнж дээр морь их хурдуулж ясаа багшгүй олон мянган шавьтай. Миний шавнараас одоо энэ сум анхны шавнараас говьяат одоо эрдэмтэн ичнээ олсуу төрсөн байд юм аа. Ингээд наадам маань их сайхан болж байна. Ой дээр ирдэг хүн угуул нутгаас гараад яг 50 жил болж байна. Багш хүн тэгээд багш намын өрийн нарийн бичгийн дарга зэрэг ажлуудыг дэвш гарна гэл суугаад одоо энэ дэр настайгаа тэтгэж зуусан 80 гарч байгаа хөнгөө. Нэрж өгдөр намжил гэдгээ. Өө сайхан энэ жилийн наадам их сайхан байна. Урдурдаа зэлв. Өчнөө хүн илүү ирсэн ирээвүүлцүүд ирдгээс олцоод их илсэн байна. Бас ирэх ёстой сууж үлдсэн л байна. Би ч ой дээр оролцдог хүн дээ.
Баян уул сум гэж Алтай нуруудын үргэлжлэл болсон нүцгэн хөх уулсын бэлд орчих тал газар. Энэ тал газрын баруугаар баян богд уул сүндэрлэж сүүдэр татан цэнхэрдэх намхан бэлийг нь баян говь, хүүсийн говийн өргөн тал үргэлжлүүлсэн сайхан нутаг. Энэ нутаг төрж өссөн бага насаа энд үдсэн олон хүмүүс баян уул сумдаа иржээ. Одоогоос 34 жилийн өмнө 8 дугаар ангид төгсч байсан нэг ангийнхан төрсөн нутгийн хаан 90 жилийн зориулан мянган мод суулгасан цэцэрлэг түрээлэнг 36 сая төгрөгөөр байгуулж ашиглалтанд оруулан хүлээлгэн өглөө. Торгон тууз сурагчийн дөрөв хувцаар ижилсэн явсан нэг ангийн охид өвгүүдийг үзэгч та харж байна. Нутагтаан цөөхөн хэдэн үлдэж олонх нь хот газар руу явцгаасан ч өнөөдөр бүгдээрээ унаж төрсөн нутаг угаасан усандаа эргэж ирлээ. Мянган мод гэдэг олон юм шиг сонсогдовч ургаж чадвал сайхан. Тийм ч учраас энэ ангийнхан говь нутгийн эрсдэс уур амьсгалыг даваад гарах дасан зохицсон зулцган моддыг Ховд аймгаас дархны эрдэм шинжилгээний хүрээлэнгээс авчирч суулгажээ. Моддын амьдрах чадварыг нэмэгдүүлэхээр мотор нэвдэрсэн байсан худгийг засварлаж өглөө оройдоо услах усчуулалтын тоног төхөөрөмжийг суйрлуулан ажиллуулсан байна. За би Улаанбаатар хотоос ирсэн. Улаанбаатар хотод Жил Баян богд компани ерөнхий инженерээр ажилладаг. За энэ суманд 1980 онд 8 дугаар анги төгссөн. Тэгээ төрлөх сумын маань 90 жилийн ой болж байгаа учраас ингээ үеийнхээ найз нөхдөд нийлээд энэ суманд 36 сая төгрөгийн төсөв төртөгтэй 1000 мод таржин цэцэрлэг түрээлэн байгуулж өгсөн. Тэгээд энэ цэцэрлэг түрээлэнгийн моднууд маань бол маш сайхан ургасан байна. Энд бол сэтгэл маш их өндөр байна. Тэгээ одоо дараагийн үед дараа 100 жилийн ойгоор одоо энэ цэцэрлэг түрээлэн маань маш сайхан том шугуй болсон байхаа гэж найдаж байна. Тэгээ энэ цэцэрлэг түрээлэн ингэж байгуулахад энэ сумын одоо нийт хөдөлмөрчид ангийн найз нөхд маань ингээд бүгдөө маш их идэвхтэй оролцсон. Тэгээд маш их сэтгэл өндөр байна. Цэвэрмагийн оюун чимэг ангийн охин маань санаачилж энэ одоо том бүтээн байгуулалтын ажлын гол юмн дээр нь бас санаачлахын зэрэгцээ хөрөнгө оруулалтаа өөр оруулсан. Манай ангийнхан энийг дэмжиж бүгдээрээ одоо сэтгэлээрээ хөрөнгө хүчээр зориулсан сумын ард төмчиг дэмжсэн багш нараас эхлээд ер нь нийт хүмүүс одоо мод тарихад тусалсан. Энэ бол Говь-Алтай аймагтаа бас томоохон хөрөнгө оруулалт өгөөд бусад олныг уриалсан их сайхан ажил болсон. Тийм болохоор би бүгдэд ангийнхаа хамт олондоо их баярлж байгаа шүү. Энэ ташрамд сумынхаа 90 жилийн ой баярын мэндийг хүргье. Бид бүгдийг энэ хавар ийм сайхан ажилтай болгож, ийм сайхан мод ургуулж, мод ургана гэдэг чинь ерөөсөө сэтгэл санаа маш өдрөг. Би бүхэн өглөө оройхон босдог байсан бол эрт ирээд энэ мод цэцэрлэг дээрээ ирдсэн бүх ажлуудаа ингээ амжуулдаг. Ийм сайхан ангийн минь анд ийм сайхан зүйл бүтээж өгсөнд их баярлаж байгаа. Ингээ сумын ард түмэн ч гэсэн энэ сайхан зүйл бүтээсэнд бас бид бүгдийг шаашаа магтаж байгаад тэрийг сонсох их таатай байгаа. За манай баян уулчууд бол нэг л овгтой болсон байгаа. Тэр овг нь бол баян уул. Тэгээд энэ баян уулд ажиллаж амьдардаг хүмүүс маш их ажилсаг, их сайхан сэтгэлтэй хүмүүс байдгийн. Тэгээд энэ харж байхад энэ үеийн төгсөлтүүд бол энэ ойн үеэр ихээхэн одоо нэгдэж, хамтарч, ихээхэн бүтээн байгуулалтын ажилд хамтарч ажилласны үлгэр жишээ нь бол энэ оюун чимэг тэргүүтээ энэ одоо ангийн хамт олон байгаа. Үнэхээр одоо хамтарч ажиллавал ямар үр дүн төрдөг вэ? Нэгдэж ажиллавал ямар амжилт гарах вэ гэдэг нь бол их тодорхой байгаа. Энэ сайхан говь нутагт бас сайхан юм 1000 мод тарьсан. Би бол энийг бол ихээхэн одоо бэлгшээдэг. Нэг мод тариул нэг насны буюу, хоёр мод тариул хойд насны буюу болдгоо гэж ингээ Монголын ард түмэн ярьд юм байлээ. Тэгэхээр одоо энэ сайхан цэцэрлэг түрээлэн бол энэ 90 жилийн он одоо гол чимэг болсон юм аа. Ингээд энэ сайхан цэцэрлэг түрээлэн байгуулсан ангийн хамт олонд одоо талархаж байгааг илэрхийлье. За энэ цэцэрлэг түрээлэн байгуулахад бол хол ойр гэж ялгаа байхгүй. Гадаа дотоод тэгээ Улаанбаатар аймгийн төвөөс бүгд оролцсон байдгийн. Би хавар ирээд бас энд оролцож исэн. Цаашдаа одоо энэ хүрээлэн 1000 мод биш 100000 мод тарихын тийм өлзөөтэй ирээлийг өргөн дэвшүүлье да. Харин үдэгч таны харж байгаа энэ хөшөөг мөн л Говь-Алтай аймгийн Баян уул сумын сургуулийг 34 жилийн өмнө төгссөн нэг ангийн нөхөд барьж босголоо. Тухайн үед энэ хөшөөг Баян уул сумын сургуулийн хэсэг багш нар Монгол хүнс сансарт нисхийн бэлэгдэн босгосны дараахан удалгүй Монголын нисгэгч Жүгдэр Дэмэдийн гүрэрхчаа сансарт нисж энэ үйл явдлыг тухайн үедээ ихээхэн бэлэгшээн хүлээн авч байсан юм а.
Хөшөөний ард байгаа энэ цагаан байшин 30 жилийн өмнө сумын 8 жилийн сургууль байсан бөгөөд энэ байшинд цагаан толгойн үсэг заалгаж байсан хүүхдүүд өнөөдөр энд цуглаад байна. За энэ бидний найзууд 1981 онд Баяр сумын 10 жилийн дунд сургуулийг төгссөн юм аа. Одоогоос 40 жилийн тэртээ манай эрдэмтэн багш нар минь сурагчдаас одоо сансарт хүн нисхийг бэлэгдэж энэхүү хөшөөг босгож байсан. Түүхийн он жилүүдийн хугацаанд энэ бас илэгдэж имтрээд одоо бас их муудсан байсныг сум хөгжиж үүсэн байгуулагдсны түүхэд 90 жилийн ог тохиолдуулаад манай төгсөгчд за одоо тухайн үеийн багш нар минь одоо чогдуу, дүнчээ, даваа сүрэн, цэдүү за одоо багангийн багш нар нэгвэл Бямбажуу, Эрдэнэсэн самбуу багш нар байсан. За одоо бидний одоо бас багш Ахмад багш, Дассын багш минь байна. За ингээд Цэдийш бас багш минь байна. Одоо энэ олон багш нар минь одоо хамтарч ээж энэ хөшөөг анх одоо босгож байсан юм аа. Тэгээ одоо энэ хөшөө бас түүхийн хугацаанд 40 жил болсны дараа бид нар энэ хөшөөг бэлэгшээн хүндэтгэж мөрөөдлийн одоо гэрэлт самхаг болгож сэргээн засварласан. Тэр нь ямар учиртай вэ гэхээр манай сумын одоо 12 жилийн дунд сургуулийн сурагчид бол ямар нэгэн одоо бас хүрх оргил мөрөөдөл байж одоо хичээл сургуульдаа шамдал суралцаж сансарт нисхийг одоо бид бэлэгшээн хүндэтгэж энэхүү хөшөөг сэргээн засварласан байгаа. За 1974-өөс 81 онд одоо энэ харагдаж байгаа сургууль чи анхны сургууль байсан юм. Ард нь одоо шинэ сургууль байгуулагдсан байгаа. Энэ сургуулийнхаа өмнө бидний үеийн одоо багш нар хүүхдүүдэд зориулж байгуулсан сая ярьсан хөшөөг анхан суурийг тавьж хүүхдүүдийнхээ ирээдүйд бэлэг дэмбэрлийг хүсч анхны суурийг тавьж байгуулсан юм аа. Тэгээд энийг өнөөдөр гэрэлт хөшөө болгож их сайхан тогтчүүлж зохион байгуулж ингэ шинээр нээсэн нээлтэнд би 33 жилийн дараа шавнартайгаа уулзаж энэ хөшөөг нээж байгаадаа их баяртай байна. Хүүхдүүдтэй аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Сумар минь одоо энэ сайхан хүмүүсүүд энэ хойд залуу үеийнхэн хүч сэтгэлээр улам сайхан хөгжинэ гэдэгт хэтгэлтэй сайхан байна. За би энэ 81 оны төгсөгчдийн нэг нь байна. Ингээд манай 81 оны төгсөгчд маань ийм сайхан одоо ирээдүг зөгнөж энэ мөрөөдлийн самхыг орон нутагтаа ингэж сургуулийнхаа үүдэнд одоо сэргээн засварлаж босгож байгаад би их баяртай байна. Тэгээд энэ манай энэ сургуулийг төгсөж байгаа сурч байгаа ирээдүйн хүүхдүүд маань одоо хүүхдүүдээс минь сансрын нисгч төрөх болтугай гэж бэлэгдэж бид бүхэн ийм сайхан мөрөөдлийн самхыг босгосон юм аа. Энийг тэгээд Нутгаа зориод ирэхэд хийсэн бүтээсэн зүйл нь нутгийн зон олонд ашиг шимээ өгсөн байхыг үзэж харах шиг сайхан зүйл гэж юу байх вэ? Говь-Алтай аймгийн Баян уул сум байгуулагдсны 90 жилийн ойг угтаж бүтээн байгуулалтын олон ажил хийж гүйцэтгэсний нэг нь эсхийний шинэ үйлдвэрийн нээлтийн остол байлаа. Өдөртөө 16 эсхий үйлдвэрлэх хүчин чадалтай энэ үйлдвэрийг 30 гаруй сая төгрөгөөр Макс группийн ерөнхийлөгч Ганбаатар, аж үйлдвэрийн гавьяат ажилтан Макс группийн ерөнхий захирал Цэрэн Жигмэд нар төрсөн нутгийн зон олон зориулан ашиглалтанд орууллаа. Жилдээ 80 орчим тонн ноос бэлддэг Баян уул сумын хувьд эсхийний шинэ үйлдвэр ашиглалтанд орсноор баггүй хэрэгцээг хангах боломжтой болж байна. Цагаатганы 3 ноён ажилтан за өндөр хүчлийн нөгөө сэргийгч станц ирж байгаа. Тэгээ бүрэн ажиллаж эхэлнэ. Одоо мотор асаагаад ихний ээлжинд бид өчтөр одоо 3 эсхий гаргалаа. Тус үйлдвэрийн тоног төхөөрөмжийг Говь-Алтай аймгийн Тайшир сумын уугуул Балжин ям гэдэг хүн зохион бүтээжээ. Энэ хүн өөрөө бас эсхийний үйлдвэртэй бөгөөд хийсэн эсхийний чанартайг нь олон хүн мэддэг учраас хийсэн тоног төхөөрөмжийг сонгосон байна. Говь-Алтай аймгийн хувьд аймгийн төв болон Бугц суманд л эсхийний үйлдвэртэй ихэнхдээ Улаанбаатар хотоос эсхий худалдан авч тээвэрлэн ирдэг байжээ. Тэгвэл өнөөдөр Говь-Алтай аймгийн арын хідэн сумыг төдийгүй завхны баруун ховдын урд сумдын ард иргэдийн эсхийний хэрэгцээг бүрэн хангах боломжтой болж байна. Тэгээ энэ үйлдвэр маань одоохондоо өдрийн чанартай ажиллана. Цаашдаа хөгжөөд ирэхээр одоо хатаалгатай болчмод өвөл зөнгө ажиллах юм боломжтой. Ийм үйлдвэрээ зөв энэ орчиндөө бол одоо ингээд тойргийн бүх сумдаа үйлчилнэ эсхийний үйлдвэр энд нэг байхгүй байгаа. Ховдын наадмын сумууд, завхны наадмын сумууд ингээд одоо ингэж үйлчлэх юм боломжтой юм. Тэр Макс групп бол одоо хөрөнгө мөнгө гаргаад ингээд суманда бэлгэлсэн ийм бэлгийн одоо үйлдвэр нэгж байгаамаа. Энэ бол одоо ард түмэндээ хэрэгтэй үр дүнгээ өгөх бизнесийн үед одоо боломжтой ашигтай ажиллах ийм бүрэн боломжтой. Түүхийд нь одоо энэ хангалттай байна. Дээр нь одоо зах зээл нь хангалттай байна.
хэвлэх сангалтай байна. Тэгэхээр одоо энэ бол ирээдүйдээ ийм үйлдэл болсон гэж одоо бодож байна. Тэгээ одоо Максын одоо удирдлагууд та бүхэндээ баярлалаа. Сумынхаа ард түмэнд баярлалаа. Одоо би энэ сар ажиллалаа. Хамгийн гол нь одоо энэ хаягдсан одоо дээр үеийн чулуун барилгыг ашиглаж одоо ийм байр байгуулж дээр нь үйлдвэр нээж байгаа одоо хамгийн гол онцлог нь байгаамаа. За ингээд та бүхэндээ баярлалаа. Энэ одоогоор эхний ээлжинд 8 одоо хүн ажиллана. Тэгээ явандаа бол 17-8 хүн ажиллах хэрэгтэй юм аа. Хоёр дүүдээ баярлалаа. Ийм сайхан хүүхдүүд төрүүлсэн Цэрэн дээн баярлалаа. Давгд орж даан баярлалаа. Эцээстэйж надад нэг хүн хэлсэн юм. Бурхан гэж юу байдгийм бэ гэж. Тэгсэн янзандаар хариулж байсан л да. Тэгсэн тэр лам өөрөө надад хэлсэн. Бурхан гэдэг бол аав ээж нэ. Аав ээж чинь байхгүй бол та байхгүй. Та байхгүй юм чи юуны бурхангийн тухай асуудал ярих юм. Тийм учраас аав ээжээгээ шүтэж яваа гэж ингэж ярьж байсан. Тэгээд одоо миний хоёр дүү бусад одоо дүүнэрийнхээ хамт аав ээжээгээ шүтэж явдаг. Ийм сайхан хүүхдүүд үүдс чинь дандаа өөдрөг сайхан байна аа. Тэр бол гарцаа байхгүй. Тэн дээр одоо эргэлзээд байх ямар ч арга байхгүй. За би зүгээр энэ дээр нэг бодоход бол энэ сумын удирдлагууд, сумын хамгийн гол нь малчлан байна. Энэ үйлдвэрээ дэмжээрэй. Эхний ээлжинд бол яг ямар нэгэн хэмжээгээр ашиг багтаа гарч магадгүй. Сүүлдээ бол эн чинь их өндөр ашигтай. Малчин олон түмэндээ маш их хэрэгтэй. Тийм үйлдвэр болон шүү. Манай гаднаас, шаттаас, өөр гадраас эсхий дамжуулж авдаг үнэтэй. Гэхдээ өөрийнхөө хоньноосоор өөрийнхөө үр хүүхдээр бэлдүүлж гисэн энэ эсхийгээр гэрэн бүрнэ гэдэг бол маш чухал ажил. Энэ бол үрийн үрд одоо өөрийнхөө хоньноосоор өөрийнхөө гэрийг бүрж чааш дээр үед шимбэд мороор татаад өөрөө эсхий хийгээ гэрэн бүрж байсан. Тэр явдал бүр дуусаад энэ тэндээс эсхий суглуулдагаас одоо харин баярлалаа. Өг ахын одоо ийм сайхан юм барьж өгч ингэж байгаа явдал баяуулчуудад тэгээд ойрын сумууд одоо хохморч жаргалан шарга гэж энэ тойрогт одоо хэрэгтэй үйлс боллоо гэж баярлж байна да. За Макс группээс маань ийм эсхийний том хөрөнгө оруулалтын ийм үйлдвэр байгуулж өгч байгаамаа. Сум орон нутгаас одоо энэ хаягдсан энэ хуучин машины гараж гэсэн ийм чулуун барилгыг маань дэмжлэг болгон мөн нутгийн ахмад Дэмбэрлэгтэй бид нар хамтран энэ үйлдвэрийг байгуулах тал дээр хүчин зүтгэл гаргаж хамтарч ажилласан юм аа. Ингээд энэний үр дүнд өнөөдөр эсхийн үйлдвэрлэлээ эхлээд эхнийхээ бүтээгдэхүүнийг гаргаад байгаамаа. Ингээд энэс хойш энэ үйлдвэр маань одоо тогтвортой сайн ажиллаж олон хүнийг ажлын байраар хангаж ингэж ажиллах байхаа гэж бодож байна. Ийхүү Говь-Алтай аймгийн Баян уул сумынхан өнгөтэй өөдтэй байна. Нутгийн 90 жил зориулан бүтээсэн олон бүтээн байгуулалтын нэгэн хэсгийг танилцууллаа. Энэ бүхэн сум орно гэсэн чин сэтгэлтэй хүмүүсийн оролцоотой ийхүү бий болжээ. Нутгийнхаа ойн баярт хүрэлцэн ирсэн буурлуудын сэтгэлдлийг одоо хүргье. Баяулынхаа 90 жилийн сум 90 баярын мэндийг өгдөн хүргье. Наадам чи олондоо. Ахо баяр наадам сайхан болж байна. Манай аймгийн манлай уяач хоёр дагдаржахын хоёр хүүдээ тэрэн чимэд хоёр хүүдээ маш баярлж байна. Тэгээд эдний мордмал хурдан байна. Сайхан баярлж байдаг. Баян уулын нэрчүүдийг гаргаж байдаг. Яг би өөрөө бол аймгийн алдарт нэг яасан. Тэгээд миний үе энэний дүүнэ би мөрөөдөрж готой хэрэгтнийг албанд хэрэгт цуг байсан. Энэ ах наруудыг хараад дүүнэртэй баярлж бидний хурд мөрөөдөрж одоо амьд сэрүүн байсан бол өр хүүхэд нь одоо улсын алдарт туяаж болсонд нь маш их халуун талархал хүргэе. Баярлж байна. Сайхан баярлалаа. Наадам хоо сайхан болж би баяуулын уугуул иргэн. Тэгээд хүүхдүүдтэйгээ баяуулгаа 90 жилийн наадмыг хамтран хийж байгаа маш их баяртай байна. Манай энэ ойлголтоо үнэхээр сайхан болж байна. Манай цом болоод мал болон
онгийг олон төгөлдөр үүсгэсэн 2 сая гаруй малтай. Үлдсэн сайн малчин, залуу малчин олонтой. Энэ баян улсууд гэдэг чинь янзын сайхан өргөжсөн сайхан орон сууц байр барьсан. Ирнэх сайхан бэлтгэсэн нойдоо. Манай Улаанбаатарын одоо улсууд өргөнөөр ирж одоо оролцож ойдон их хагнал магнал хүртээд их сайхан баяр цэнгэлтэй сайхан боллоо. Тийш мэрхэн нийлж тоглож үнэхээр багталтай гоё боллоо. Тэгээ дахин та бүгдийг энэ ойдон хүрсэн ирж яд бүгдийг ингэж баярлуулж байгаасаа гэж ингэж өрөөж байна хүмүүс. Баян уурсамын бэр хүн байгаа. Тэгээ Баатар омбогийн ингэж одоо Чандамн хайрхан багийн одоо ер нь нэлээд ноён нуруутай сайхан төвшин тийм хөвшин байсан. Тэрний үр удам бид нар одоо нэлээд олоода ер нь бүх ах дүүсээр бүгдээрээ энд цугласан шүтлэн морины бай даагаад тэгээд яг нутаг орондоо бас тусдын болгосонаатай ингээд явж гэнэ. Их сайхан болсон байна. Нутаг орон өөрчлөгдсөн байна. Хүмүүсийн зан чанар сайхан байна. Маш их таалагдлаа. Бүгдээр нь нутгийнхаа зан олон цөмөөрөнд сайхан баярлаарай. Сайхан байна. Өөдрөг байна гэж нутгийнхаа зан олонд хэлээ да. Их баярлж байна. Наадам үзэж сайхан болж сайхан байна. Манай Монголын өв соёл 93 наадам ямар гоё байдаг. Хөдөө сумдаа хүртэл ямар сайхан болж чаддаг. Монголчууд яаж одоо цэнгэж баярлж уулзаж ёстой хүнд итгэлтэй хандж чаддаг вэ гэдгийг нэг жишээ захын нэг аймгийн нэг сумын ойноос харагдаж байна л гэж би дотроо ингэж очиж байна. Маш их баяртай байна. Орон нутгаас гараад удаан жил явсан. Тэгээд одоо Орхон аймгийн жаргалан сумд ажиллаж амьдардаг. Тэгээд нутаг орныхаа наадам дээр одоо сэтгэл өндөр байна. Би энэ сумд 20 жил багшилсан. Нөхөртөөгөө хамт 20 жил багшилсан хүн. Тэгээ огноо гоотан би дариг сумын хүн шүү дээ. Тэгээд энэ сумын гоё их сайхан болж байна. Сум нэг сайхан хөгжсөн байна. Энэ сум сургуулийн сумын одоо сургуулийг 10 жилийн сургуулийг төгссөн сайхан хөдөлмөрч ухаалаг эрдэнэтэй залуучууд бол алтар их сайхан санаачлаг гаргаж бүтээн байгуулалтанд сайхан ажлуудыг хийсэн байна. 90 жилийн одоо маш сайхан болж өнгөрлөө манай баян улсам. Би одоо ерөөсөн уугуул одоо жинхэнэ одоо хүйсэнгийн нутгалдаг юм хүн байна. Баатаргийн хүн байна. Нутгийн зүүн олон одоо эрүүлийн сайхан өргөн дэлгэр сайхан амьдраарай гэж ерөөё. Өчигдөр өнөөдрөөр үргэлжилж маргаашийг эхлүүлдэг. Хөхрөн цэнхэрдэх их улс тийшээ хөвөлдсөн нүх үйлсийн доогуур өглөө үдэж сарвчлан харж өдөр шөн санаа ширэн шаналж унтах бүр уулзан зүүдэлж сэрх бүр дурсан ярддаг нутгийн уулсдаа цэнхэрлэн мэрэлзэн урсах их голдон иргэн ирхийн ёроол тавьж хүйсийн говийн талд нар үдэлсэн наадмаас бэлтгэсэн нэвтрүүлгэн ийм хүү жаргааж байна.